Монгол орны усан сан бүхий газар нутгийн экосистемийн тэнцвэртэй байдалд чухал үр гүйцэтгэдэг олон зүйлийн загас байна. Харин сүүлийн жилүүдэд томоохон нуур, гол мөрний загас олноор хорогдож байгааг мэргэжилтнүүд анхааруулсан. Загас хорогдож байгаа шалтгаан, тулгымсан асуудлыг энэ удаагийн байгаль орчны булангаар хөндөж байна. Студид сэтгүүлч Отгон Цэцэг ажиллаж байна. За, Отгон Цэцэг, тэгэхээр загас маань одоо экосистемд ямар ачаал бүтэлтэй байдгийг яагаад ингэ олноор хорогдоод байна сүүлийн үед? Яг тэгвэл загсны одоо тухайн одоо гол мөрөн болон усны цэнгэг байдал болон байгалийн унган төрхийг загсаар дамжуулан илэрхийлдэг гэж хэлж байна. За энэ одоо яагаад хорогдож байгаа асуудлыг дэлгэрэнгүй мэдээлэл хүрэхээс өмнө үзэгч танд дэлгэсэн нэгэн бичлэгийг хүргээд иргэн студид олцъя. Энэхүү төрөстэй Баян Улгийн аймагт орших Даян Нуур орчимд за хоргоцсон загасны дүр зураг. За энэ үйлдэл олон жилийн дунджаас Даян Нуур орчимд олон жилийн дунджаас их хэмжээний цас орсон. За өөрөөр хэлэх юм бол 40-с дээш сантиметрийн цас орсон байна. За энэ үйлдэл гэх юм бол тухайн орчимд 40-с дээш градусаар хэм хүрч одоо хүйтэрсэн гэдгийг алтны их сурвалжууд мэдээлж байсан. За урьдчилсан одоо дүгнэлтээр гэх юм бол тухайн одоо цасан бүрхүүл их хэмжээгээр тогтсноор шалтгаалan тухайн одоо загасанд хүчилтөрөгчийн дутагдлаас шалтгаалan бүтэлд үүссэн гэдгийг алтны их сурвалжууд мэдээлж байлаа. За энэ талаар одоо мэрэгжилтэн дараах тайлбарыг өгчөөсөн юм а. Их хэмжээний цас орсон жил бол тухайн нуранд нэвтрэх тэр нөгөө нарны гэрлийн тусгалын эрчим буурснаар тэн нуурын гүнд ургаж байгаа ургамал одоо зам бүтээ явагддаг фотосинтез эрчим бас түүний дагаж буураад энэнтэй холбоотойгоор бол нуурын гүнд бол нөгөө бүтэлд үүсэх процесс бол одоо явагддаг. За дараагийн нэг шалтгаан нь бол ерөнхийдөө намар зарим нөгөө таламжтай нөхцөлд намар мөсөлтөхөд бол загаснууд тодорхой хэмжээний гүн хэсэгт цүнхээл хэсэгт одоо орсноос болоод олон тоогоор орсноос болоод бас л саянд бол нөгөө бүтэлд үүснээр хаврах мөс хайлахтай зэрэгцэж одоо энэ олон тооны зөвс гарч байгаа юм үйлдэлүүд бол одоо гарч ийн. Нуурын дахаа хүчилтөрөгчийн хэмжээ зуны улиралд 6-аас 14 орчим байдаг бол за өвлийн улиралд 4-өөс доош хэмжээнд буурсан тохиолдолд загсанд яг энэ мэтлэн бүтэлд үүсдэг гэдэг албаны их сурвалжууд мэдээлж байлаа. За улсын хэмжээнд гэх юм бол 34 усан тусгай хамгаалалттай газар бий, үүний нэгт 80 орчим хамаарагддаг. Яг одоогийн байдлаар хоргоцсон загсыг ямар хариу арга хэмжээгээр талаар авч байгаа одоо асуудлаар бид за улсын тусгай хамгаалалттай газрын захиргаанаас дараах тодруулгыг авсан юм а. Загсыг бол хэмжих, жинлэх боломжгүй нэлээд өмхийрсэн байна. Тийм учраас голын нуурын зах руу гаргаж одоо тэгээ цэвэрлэгээний ажил хийсэн байгаа. Нин ядангуй Алтай сугас, Монгол хадрангаас нь хоёр зүйлийн загс их хорогдсон байна. За Даян нууранд гэх юм бол Монгол хадран болон Алтай сугас гэсэн зам өөр төрлийн олон төрлийн загаснууд бий. Энэ хоёр загас нь юугаараа онцлогтой бэ? За энэ хүү хоёр загсан тухайн нууранд байснаар ямар ач холбогдолтой вэ гэдэг талаар дэлгэрэн мэдээлэл үзэгчтэй нийслэлт хүргэе. За Монгол хадрын загсны тухайд гэх юм бол зундаа нуурын 3-аас 4.5 метрийн гүндээ оршдог. За өвөлдөө нуурын гүн хэсэгт амьдардаг юм байна. За биеийн урт нь гэх юм бол 70 см, за жин нь 3 кг-д хүрдэг. Харин дархцын хувьдаа Монгол орон цөм нутагт болж байгаа учраас Монгол хадран гэж бас нэрлсэн байдаг юм байна. За дараагийн одоо загас бол дархац одоо Алтайн сугас загас. Энэхүү загас нь гэх юм бол өдөртөө одоо нуурын гүн хэсэгт байдаг бол за шөндөө эргийн одоо бүсийн одоо ургамлын шигүү хэсэг рүү илүү түлхүү одоо амьдардаг гэсэн одоо мэдээллийг бидэнд өгчээс юм. За хэрвээ эдгээр одоо загаснууд тухайн нууранд байхгүй болсон тохиолдолд загасны цэнгэг орчин доройдох юм эрсдэл үүснэ гэдгийг алтны их сурвалжууд мэдээлж байлаа. Зэнхүү хоёр загасны үед гэх юм бол Төв Азийн ширүүн уур амьсгалтай өөрчлөлтөд бүсэд дасан зогцож үлдсэн үрмэц онцлогтой ийм загас юм байна. За график мэдээлэлд үзэгч та бүхэндээ илүү дэлгэрэн мэдээлэл хүргэе. Монгол орнд байх энэхүү одоо хоёр төрлийн загас нь хаагур илүү тархан одоо нутагшиж байгаа вэ. За тодруулах юм бол Ховд аймгийн одоо Буйнт хол болон за мөн Даян Нуур орчимдоо за мөн Ачит болон за мөн Толуб за
хар ус зэрэг маш олон төрлийн одоо нуур, гол мөрөнд энхүү хоёр загас маань илүү одоо тархан нутагшж байгаа гэдэг алмийн их сурвалжууд мэдээлж байсан юм. За үүнтэй дагалдаад Монгол орны хэмжээнд хичнээн төрлийн тэрчнээ одоо төрөл зүйлийн загас байдаг юм бэ? Дараагийн граф мэдээллээс дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. За Монгол орны нийт хэмжээнд гэх юм бол нийтдээ 9 одоо багийн 20%-ийн 51 зүйлийн 51 төрлийн 79 зүйлийн загас бүртгэгдсэн байдаг. За өөрөөр хэлэх юм бол нуур одоо гол мөрөн орчимд бидрээ одоо хамгийн түрүүнд сайн мэддгээр замаг болон хөвд би за нүдэнд одоо үл харагдах бичил одоо организмуд тэнд оршин одоо амьдардаг. Замгийн тухай гэх юм бол 2300 орчим зүйлийн замаг байдаг юм бол усан хэмжээнд за хөвд 580 орчим одоо зүйлийн хөвд би гэсэн бас статистик том мэдээлэл бий. Тэгэхээр бид нар яг нүдэнд энэхүү үл харагдах бичил организмуудыг хамгаалах хэрэгцээ шаардлага үүссэн. Үүн дээр одоо цаашид за харьяа бүхий яам байгууллага ямар арга хэмжээ авч ажиллах талаар тодорхойлсон. Цааш та бид нар жишээлбэл нуурын одоо мандлыг тодорхой хугацаанд бол зайлшгүй цэвэрлж явах шаардлага нэгтэлтэй үүсч байна. Цэвэрлэн гэдэг нь нөгөө тухайн одоо хоригдлогдсон цасыг бид нар цэвэрлэхэд олбох асуудал гэсэн үгтэй. А нөгөө талд тодорхой хэмжээний хүчил төрөгчийг оруулахын тулд тодорхой цоонуудыг байнгын гаргаж явах шаардлагатай болж эхэлж байна. Цаг агарын дулаар урамсгалын өөрчлөлттэй холбоотой энэ асуудалтар бол бид нар дараа дараагийн түвшинд бол онцгой анхаарах түвшинд энэ мэдээ мэдээллүүдийг байнгын хийх олон улсын болоотой хамтарч ажиллах энэ байгаль экологи авч үлдэхийн тулд хийх зөв олон ажлууд байна. Тодорхой хэмжээний төсөв мөнгөийг тавьж энэ олон улсын байгууллагуудтай хамтарсан төсөл хөтөлбөрүүдийг бид нар хэрэгжүүлж байгаа. За энгийн мэтлэн нуур тойрон гол хорх болгон дээр за сар болгон одоо шинжилгээ хийдэг. За мөн сүүлийн 10 гаруй жилд ер нь бохирдол бий болж байгаа гэдэг алтмийн их сурвалжууд мэдээлж байсан юм. За энэ талаарх бид мөн одоо лабораторийн инженерээс бас тодруулсан мэдээллийг авсан. Сүүлдээ бол бүр агарын температур одоо дулаарал хүртэл нөлөөлөд ингээд мэдээж гол бүрэн тухайн одоо онцлог шинжтэй гол бүрэн тухайн орчинд нь бас ямар үйл ажиллагаа явуулж байгаа тий бас байгууллагад аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаатай хамааралтай ч юм уу маш их бохирдол бас нэмэгдэж байгаа голууд бас байгаа. Тийм ялангуяа энэ хүний үйл ажиллагаатай холбоотой маш их нэлийн бохирдол хаягдлал жишээлхэд л тийм яг энэ бохирдлын их өсөрүүдээс шалтгаалаад янз бүрийн байдлаар бохирдж байгаа юм асуудал байгаа. Ялангуяа сүүлийн жилүүдэд Монгол орондоо бид за Монгол орнтойгоо байгальтайгаа ойр байхыг илүү ирмэлцдэг болсон. Энэ нөгөө талаас хүн хүчин зүйлээр шалтгаалan байгалыг дорой тулж байна. За энэ мөн одоо газрын одоо хөвлий болон усаар дамжин за тэдгээр одоо амьтдад сөрөнөл үзүүлж байна. За тиймээс бид тухайн одоо орчныг хамгаалах үг одоо үйлдэл бүрээ эзэнтэй байлгаж за хамгаалах асуудалд сэтгэл одоо зомдох шаардлага үүссэн гэдгийг энэ удаагийн байгаль орчны булангаар хүндхийг зорьлоо.